Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа шинэ сэргэлтийн бодлогын бомбын сэргэлтийн хүрээнд зүүн босоо тэнгилийн үндэсний төмөр замын сүлжээ буюу Чайбалсан хөт бичих чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтын төслийн ажлыг эхлүүллээ. За энэ ажлыг эхлүүлснээр Орос Монгол хятадын эдийн засгийн коридорын далаад гарах гол цэг нь бичигт бомб болох юм а. Монгол Улс 1956 оны 1-р сард замын үдээр бүгд найрамдах хятад орд улсын Ирээн бомбтой төмөр замаар холбогдож байсан бол 60 жилийн дараагаар хоёр улсын хооронд төмөр замын дахин нэг шинэ гарц бий болох эхлэл тавигдлаа. Энэхүү Чайбалсан хөт бичих чиглэлийн төмөр зам нь 415 км урт бүтээн байгуулалтын ажил бичигт хилийн бомбын төмөр замаас эхэлж байна. Хөт бичих чиглэлийн төмөр зам ашиглалтад орсноор зүүн бүсийн эрдэс баялагын нөөц эдийн засгийн эргэлтэд орж тээврийн зардлыг 2-3 дахин бууруулж бичигт бомбор жилд 25 сая тонн ачаа тээвэрлэж хятад улс болон Орос улмааны улсын газар нутгаар дамжин далайн чанддах зах зээлд хүрч экспортын шинэ гарц бий болох боломж бүрдэнэ гэдгийг ерөнхий сайд онцолж байна. Экспортын ердөө ганцхан гарцтай. Тийм учраас гашин сухатын хоёр талд байгаа бомбыг ашиглалтанд оруулж байгаа. Нэг нь бол ханг мандлын одоо төмөр зам хэдэн сарын өмнө хэлсэн энэ жилдээ багтаад ашиглалтанд орно. За одоо бол бичигт бомб. За бичигт бомб бол манай Монгол улсын зүүн босоо тэнгилийн ийм одоо зам 415 км үргэлжилнэ. За давуу тал нь бол далаатай хамгийн ойрхон 800 орчим км-т бол далаа байгаа. Тийм учраас өсөлтөөн үүснэ гэсүг, экспорт нэмэгдэнэ гэсүг. За замун одоо баруун босоо тэнгилийн төмөр замын одоо бэлтгэл ажлыг хангаж байна. За ингээд хэрвээ баруун босоо зүүн босоо аль аль нь явж чадвал үндсэндээ одоо манай тээвэр логистикийн хүчин чадал бол хоёр дахин шууд нэмэгдэх юм боломжтой. Энэ хэмжээгээр одоо экспорт нэмэгдэнэ гэдэг мань эдийн засаг өөрөө тэлэх юм одоо боломжтой гэж үзэж байгаа. Монгол Улсын засгийн газар шинэ сэргэлтийн бодлогын бомбын сэргэлтийн зорилтын хүрээд зөвхөн бомбуудыг дэд бүтцээр холбох биш цогцоор нь олон улсын жишгт нийцүүлэн хөгжүүлж бомбд төшхилсэн дагуулгатуудыг байгуулах зорилт тавь ажиллаж байна. Энэ хүрээнд бичигдсэн бомбыг олон улсын жишгт нийцсэн Монгол Улсын загвар бомб болохоор төлөвлөж Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр бүтээн байгуулалтын ажлыг 2 жилийн дотор дуусгахаар зорж байна. Харин төмөр замын ажлыг 3-5 жилийн дотор гүйцэтгэх юм байна. Энэ ямар ач холбогдолтой вэ гэхээр зөвхөн зүүн бүсийн эдийн засгийн төдийгүй Орос Монгол хятадыг дамжсан ийм транзит экспортын ачаанууд явахад одоо гурван улсын эдийн засгийн ач холбогдолтой томоохон ийм төмөр зам болно. За боломж нь бол 25 сая тонн гэж бид эхэлж байна. За цаашдаа мөн одоо зөвлөг одоо ийм орлогуудын нэмснээр дахиад ч нэмэгдэх ийм боломжтой ийм сөрөг үдцтэй болно гэсэн үг. За ингээд өнөөдөр эхэлж байгаа төрөө үйлчлийн түншлэлийн хэлбэрээр явагдах энэ төмөр замын бүтээн байгуулалт ажил маань 3-5 жил хугацаанд одоо бүтээн байгуулалт ажил үргэлжилнэ. За хамгийн гол одоо хүлээлттэй байгаа зүйл бол хятадын талаас маш том хүлээлттэй байгаа. Аль хэдийн төмөр зам нь ирдсэн, засвар зам нь ирдсэн. За ингээд одоо далаад гарцгүй манай улсын хувьд бол далаад хөрөх хамгийн дүт дэд үтс төмөр зам одоо энийг дагаад мөн засвар зам цааштай одоо баригдах ийм боломжтой одоо гарц маань энэ юм байна. Бичигт бомбыг одоогоос 30 жилийн өмнө буюу 1992 оны 7-р сарын 2-ны өдөр анх нээж байсан бол өнөөдөр ийхүү 30 жилийн дараа бомбыг олон улсын жишгт хүргэх Чайбалсан хөт бичигт чиглэлд төмөр зам тавих их бүтээн байгуулалтын ажил эхлэж байна.